Ones Group үзүүлж байна. Бидэнд хоёр янзын эрүүл мэнд байдаг. Энэ нь бие эрхтний болоод зүрх сэтгэлийн эрүүл мэнд юм аа. Бие эрхтэн тохиолдсон өвчнийг эмийн эмчилгээ, эрүүл мэндийн үйлчлэгээр идэгэж болно. Харин зүрх сэтгэлийн эрүүл мэндийг амар амгалан байдал, эерэг сэтгэл, шударга үнэн, бусдыг энерг сэтгэлээр тэтгэдэг. Эрүүл мэндийн төвөгч Ones Group.